За, орой минь дүргээ та бүхэнд. За, өнөөдрийнхөө видео хичээлээр Finance Excel загвар дээр эхний үлдэгдлийг хэрхэн оруулах вэ гэдэг техникийн зөвлөмжийг та бүхэнд өгөх болно. За, Finance Excel дээр бид анх ажиллаж эхлэхдээ бол энэ компани нэр, захирал, нэгтлэн бодогч, эхлэх огноо гэсэн энэ хэдэн мэдээллийг эхлээ оруулж өгнө. За, би энэ дээр Excel тэгэмэн Excel тэгэмэн ХХК захирлан жавхлан төгс. За, нэгтлэн бодгон адилхан жавхлан төгсийг оруулж. За, эхлэх огноо гэдэг нь эхний үлдэгдэл оруулж огноог оруулж өгнө. За, би жишээлбэл 23 оны тайлан гаргаж байгаа учраас за энд 31 2022 гэдэг өнгөрсөн жилийн эхний үлдэгдлийг оруулнаа гэсэн үг. За, ингээд контент шитэн дээр бол ингээд болоо. За, одоо ACC гэдэг хуудсан дээр. За, ACC гэдэг хуудсан дээр бид нэр шинэ данс үүсгэх сонгох гэдэг энэ хэсэг дээр бол шинээр данснуудаа үүсгэж өгнө гэсэн үг. Өөрөөр хэлбэл бид нэр за энэ загварт ашиглах бүх данснуудаа эхлээд үүсгэж өгнө. За, одоо жишээлбэл хамгийн эхлээд төгрөгийн касс гэсэн данс үүсгэе. За, энэ ерөнхий төрийн кодыг бид нар урдын дансны дэлгүүр дээр сайж олно. За, касс дахь бэлэн мөнгө буюу 1000 гэсэн кодон дээр үүсгэнэ төгрөгийн касс. За, 1000. За, энэ дээр англи сонгохдохгүй. За, approve, yes. За, ингээд дансаа үүсгэж төгрөгийн касс надад үүсчихлээ. Одоо банкнд байгаа харилцах. За, хаан банк харилцах данс. За, эсвэл дансны дугаараа бичиж болно энэ дээр нь. Хаан банк харилцах гээд 51 тэгдэг ингээд ч юм уу тий дансны дугаар бичиж болно. За, энэ ерөнхий төрийн код нь банкнд байршуулсан харилцах буюу 1120 гэсэн кодон дээр үүсч өгнө. 1120. За, approve. За, одоо энэ бол актив утгатай данс. За, одоо өглөгийн данс үүсгэж үү пассив утгатай. За, компаунд өглөг. За, өглөгийн данс. За, бэлтгэний илүүчд өгөх өглөг, байгууллагад өгөх өглөг гэдэг. За, би энэ байгууллагад өгөх өглөг буюу 2102 гэсэн ерөнхий төрийн кодон дээр үүсгэж. За, энэ дээр англи сонгож өгнө. За, энд хувь хөндөө төрийн байгууллага уу эсвэл гадаад компани гэдгийг зааж өгнө гэсэн үг. Энэ нөгөө тодруулган дээр хэрэг болсон учраас энэ заавал англи сонгох шаардлагатай болчиход байна. За, ингээд хувь гэдгийг. Хувь гэдэг нь хувийн байгууллага гэсэн үг. За, ингээд approve. За, одоо энэ зардлын данс үүсгэе. За, ашиглалтын зардал. За, ашиглалтын зардал дансны төлөвлөгөөний ус зар тэсэг дээр 5606 гэсэн ерөнхий төрийн кодон дээр. За, энэ ерөнхий удирдлагын зардал эсвэл борлуулалт маркетингийн зардал гэдэг сонгож болно. За, ингээд approve. За, ингээд энэ гүйлгээнд одоо тайлан гаргахад ашиглагдах бүх данснуудаа үүсгэжлээ гэсэн үг. За, одоо эдгээр дансныхаа эхний үлдэгдлийг тоож өгнө. За, ингэхийн тулд яах вэ гэхээр за энэ курсорыг энэ хэсгийн аль нэг хаан чамайг байршуулад editor гэсэн команд өгч чинь editor. За, тэгэнгүүт яах вэ? Fin Excel C1 гэсэн энэ шинээр баг ороод ирнэ гэсэн үг энэ дэр. За, одоо энэ дээр бид нар эхний үлдэгдлээ оруулна. За, төгрөгийн касс. За, энэ дээр бол 100,000 төгрөг. За, харилцах дээр 120,000 төгрөг. За, компанид өгөх өглөг. За, энэ утгатай пассив утгатай данс байгаа шүү дээ тий. Энэ пассив утгатай данс хасах тэмдэгтээ оруулж өгнө. 50,000, 500,000 төгрөг. За, ашиглалтын зардал. За, ашиглалтын зардлын данс учраас энэ нөгөө актив утгатай гээд энэ дээр 50,000 төгрөгийн ашиглалтын зардал гарсан гэдэг. Ингээд эхний үлдэгдлүүд оруулж өгнө гэсэн. Энэ загварт оруулахдаа эхний үлдэгд оруулахдаа за актив болон зардлын данс бол нэмэгт тэмдэгтэй. За, пассив болон өөр төлбөр болон эзний өмч орлогын данснууд хасах тэмдэгтэйгээр орж өгнө гэж ойлгох хэрэгтэй байна. За, одоо ингээ эхний үлдэгдэл орсон учраас энэ тайлангийн зөрүү 0 болсон байх хэвээр. За, энэ тайлангийн зөрүүг харахын тулд яг бид нар calculator гэсэн команд өгч чинь. Тэнгүүд тайлангийн зөрүү хасах 230,000 ийм зөрүүтэй гэсэн эхний үлдэгдэл маань. Тэгэхээр эхний үлдэгдэл дээр сураа хийж өгнө. За, editor гэсэн команд өгөөд за 230,000 гэхлээр энээс 230,000 ясчээ да. Өглөөсөө. Тэнцүү. Энд нь 232 3. За, одоо үлдэгдлээ татъя. Calculator. Тайлангийн зөрүү тэг болсон. Одоо ингээд гүйлгээ хийх боломжтой боллоо гэсэн. Өөрөөр хэлбэл бид нар эхний үлдэгдлээ тааруулчлаа. За, ингээд одоо үргэлжлүүлээ. Гүйлгээнүүдийг хийгээд одоо
санхүүгийн тайлангаа гаргана гэсэн үг. За амжилт хүсье юунаха. Асууж дутуулах зүйл байвал холбогдоорой.